За сайн байна уу та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За Cryptoverse энэ 7 оны дугаар хөгд бэлэн болжээ. За тэгээ энэ 7 оног нэлээд халуун 7 оног байна. Бас дээрсэн crypto market төвд ч гэсэн тэгээ нэлээд халуун 7 оног байлаа тэгээ. Тэгэлээ. Одоо энэ халуунд хүүтэн багш. За энэ 7 оног юу байна да Cryptoverse? За энэ 7 оногт ер нэг том мэдээ байна. Их том мэдээ байна. За ер нь хэд халуун удаа байгаа шүү байна тэ. Тий. За эхнийх нь гэх юм бол 6 сарын 20-ны өдөр EDX market гэдэг crypto бирж нээлттэй хийж байгаа. За яадаг бирж вэ гэдэг тэгэхээр ер нь бол дараагийн агуу том бирж болох магадлалтай. Яагаад гэж байгаа вэ гэхээр энэ биржийг дэмжиж байгаа компаниуд нэх юм бол Citadel Securities, Fidelity Investment, за тэгээд Charles Schwab, Paradigm, Sequoia Capital, Virtue Finance гэдэг ер нь Америкта тэр одоо Wall Street-тэй том гэдэг компаниуд энэ компаниудын дэмжлэгтэйгээр үүсэж байгаа бирж. А тэгээд зах зээлийн хувьд бол сонирхолтой нөхцөл байдал үүсчихэд байгаа. Нөгөө талд нь яг одоо хувьчин гэх юм уу яг одоогийн крипто салбарын хамгийн том биржүүд тийм Binance, Coinbase-ийг бол одоо Америк төр одоо Америкийн санхүү салбараа дэ зөрчилтөнтэй шүүхтээ гэдэг явж байгаа. За ингэж яхад нөгөөдөлт энэ нөгөө нэг уламжлалт гээд байгаа. Жийн нөгөө санхүү салбарын томчууд нь бол ер нь крипто бирж байгуул яа гэдэг тэрийнх нь нэлт хийх гэж байж дээ. Хэзээ нэлт хийх вэ? 6 сарын 20 гэсэн баа. 16 сар 7 сараас өмнө бол нэлт хийх юм шиг байна тий. Тэгээ 6 сарын 20 ч мөн билүү? Өнөөдөр ч хийх юм лээ. Өнгөрцөн л дөө. Тэгвэл нээлт хийцэн байгаа. Index-ийг бүр бол орж шалгаж үзье. Юу, чеклж үзьегүй л байна. Тэгэх нэг талаараа сонирхолтой байна. Нөгөө томчууд нь илүү иймэрхүү бирж байгуулах гэдэг нь нэг талаараа одоо цаг үе яг ингэж албаараа өөрсдөө гаргаж ирэх гэдэг юм шигтэй. Нөгөө талаараа одоо байгаа нөхдүүдийг жоохон дарж агаад өөрсдөө гарч ирэх гэсэн. Бас ийм хувилдаанч байгаа юм шиг. Сонирхолтой юм байна. Цаг үе нь бол яг тийм хувилдааны онлоор явахаар юм шиг тий. За, тэндээ холбоотой тэр мэдээг дахиад хэлүүлээ ярьцгаая. За, Binance санхүү цэцэл хороотой ингээд шүүхтэд явж байгаа дийл хийсэн. Тэр дийл нь юу вэ гэхэд тэгэхээр ер нь бол энэ Binance мөнгөгийн FTX шиг дураар ирж байгаа зарцуулаад байгаа юм шүү гэдэг сэг хардлагыг тавиад Binance-ийн хөрөнгө засварч гэж гэдэг хүсэлтийг шүүх тавьсан. За, энэ л тийм зүйл болоо. Шүүхэн зүгсэл зарцаа гэсэн хүсэлтийг нь хүнд ширээгүй. А гэхдээ энэ хоёр санхүү цэцэл хороо Binance хоёр бол дийл хийсэн. Дийл нь юу байсан бэ гэдэг тэгэхээр за Binance юусын хэрэглэгчдийн одоо хөрөнгө хаашаа яах зохицуулах одоо энэ дээр менеж хийх юм дээр нугасаа Binance US-ийн ажилчдад л хандна. За, толгой Binance-аас хандахгүй. Бас нэрээс нь $1,000 тийш одоо криптотой хүмүүсийн одоо verification буюу одоо тэр баталгаажуулалтыг бол заавал хийлгэсэн байна. Гэт ийм тохиолдсон хийцэн байгаа. За, тэгээ байжсэн дараа нь Binance гомдол гаргасан нь ер нь энэ санхүү цэцлэхээрээ ямарч баримт нотлоогүй байж ич биднийг одоо мөнгө хийж тэрт нь ингээд явуулж байгаа цацуулж байгаа гэдэг зүйлийг удаа дараа гаргаж байна. За, ийм ингээд нотлоогүйгээр мэдгэл хийх нь өөрөө ханшийн савлгаа үүсгэж одоо биржид өөрт нь эсэл үүсгэж байна. Тийм учраас энийг ингээд болиулах хүсэлтийг бас ингээд юм да. Шүүхтэй өгцөн байгаа юм байна. Зөв зөв. Ер нь бол зөв л дээ. Тэгэхгүй бол одоо ингээд сонгон цол ороод ингээд сайхан хартаа угааш ингээд хардаал шууд мэдгэл хийгээдээ тэгээд нэг мэдгэл нь болохоор шууд биржийн бас аюулгүй байдал гэх талаас бас нөгөө талаараа цаанаас хүмүүсийн хөрөнгө байгаа шүү дээ. Шууд хүмүүсийн хөрөнгөд нь л алдаж байгаа үйл болж байгаа л. За, энэ дээр бас жоохон контролтай яг нотлохоримттай яг нотлогдсон зүйл дээр гавналгаад явал зүгээр юм байна гэдэг санал л таалагдлаа. За, тэгээд өнгөрсөн 7 өдөрт бас хамгийн том юм юу вэ? Харж холуу. Тийм. Бид нар өмнөх дугаар дээр ярьсан байгаа гэхтээ өмнөх дугаар дээр юу ярьсан байгаа гэхээр BlackRock Spot ETF гарах хүсэл гаргалаа. За, энэ магадгүй крипто ингээд онлайн трендинг өөрчлөх хэмжээний том мэдээж магадгүй таамагс тухай ярьсан. За, гэхдээ мэдээж батлаатай биштэй тухай битгий мэдээгүй. Гэхдээ би бол хэлсэн. Буулш мэдээл гэсэн. Одоо ханшаа. Энэ араас нэмгээд дөрвөн компани дахиад spot ETF-ийн хүсэл гаргасан байна. За, Fidelity, Invesco, WisdomTree, Valkyrie гэдэг. За, тэгээд BlackRock-ийн нэг сонирхолтой статистик байт юм байна. BlackRock ETF-ийн хүсэлтийг 576-аа гаргасан. Нэг л удаа татгалцсан хариу авсан. Тэгээд 575 удаа л approved буюу зөвшөөрөгдсөн байт юм байна. За, тэгэхээр татгалцсан хариу нэгээр нэмэгдэхгүй хүсэл зөвшөөрөгдсөн ETF-ийн тоо нэгээр нэмэгдэхгүй гэдэг сонирхолтой байна. За, тэгээд үнэхээр зөвшөөрөгдөх юм бол биткойны одоо ханшинд нэлийн иргэн нөлөөлнө. Зүгээр энэ хүсэл гаргалаа гэдэг нь угаасаа альцэн амар том нөлөөлөлтэй үзүүлсэн байна тийм ээ. Сая бас нэлээ олон том том компаниуд ETF хүсэл өгч байгаа юм тийм. Ер нь бол нийт энэ нэлийн том юм asset management газрууд бол бүгдээрээ л spot ETF руу нэлийн шичирж авч байна тийм. Энэ бас нэлийн том хөрөнгө оруулах хүсэлтэй нэлийн олон хүмүүс байгаа. Дээр нь бас биткойны эрэлтэд нэлийн сайн болж магадгүй юм тийм. Одоо ер нь яг нийт яг биткойны яг зах зээл дээр яг крипто зах зээл дээр эзэлж байгаа биткойны хувь ер нь хэдэв үү? Нийт зах зээл дээрх за криптод орж байгаа нийт мөнгөний 50% бол одоо биткойн эзэлсэн байгаа. Биткойн маркет дамнэс нь 50 төрсэн байлээ. За, тэгэхээр нийтдээ крипто зах зээл чинь 1.1 трилион доллараар хэмжигдэж байгаа. За, энэний тал нь ихлэх 500 гаруй төр бүмэг бол биткойн ангаар эзэлж байна. За, энэ дэр маркет сэйлэр бас нэг сонирхолтой мэдээлэл хэлсэн байсан. Тэр юу вэ гэхээр одоо байгаа 25,000 гаруй койноос
хинхэн одоо мөнгө оруулахаа байлгах нь ойлгомжтой. Яг гэвэл санхүүжлэхээр одоо хувьчны байгууллагын тодорхой байдлуудаас болоод хүмүүс бол ер нь нэг тийм өөр койн авах гэж сонирхол бол огцсон буурна. За тэгээ ирээдүйд ер нь зах зээлийн 80% дангаараа биткойн үзлээ. Тэгээд стейбл койнууд үлдвэлтэд бас нэг цөөхөн хэдэн чанартай койнд үлдэх болов уу гэдэг өөрөхөд хамаглыг төвшүүлсэн байна. За бас таа ихэр санал нийлж доор коммент зэрэг үлдээгээрээ. Ер нь бол тэгээ бас портфолио бас бүрдүүлж байгаа хүмүүс бол анхаарах бас дажгүй зүйл гэж магадгүй юм тий. За өөр бас нэг сайн мэдээ байгаа. Тэр нь болонго саяхан одоо нэг одоо улсын хурлын ажлын хэсэг гэж ярьдаг юм манайхны яг тэрэн шиг бол Америкийн нэг ажлын хэсэг төр санхүүгийн зохицуулах хорооны бишээ. Америкийн төв банкны хэрэглэгч Жером Павел очиж одоо яриа хийсэн. За энэ яриан дундаа бол хоёр гой зүйлийг хэлсэн байгаа. Бидний хувьд бол гой зүйл. Нэгдүгээрт нь бол стейбл койн буюу одоо энэ доллартай агамлагдсан койн бол өөрөө мөнгөний нэг хэлбэр юм аа. Тийм мөнгөний нэг хэлбэр. Тэгсэн тэгээд дээрэс нь ер нь бол мөнгө итгэл гэдэг зүйлийг төв банк хангадаг. За төв банкны гаргасан энэ мөнгийг нэг харьцааны харьцаатай барьж бас өөр төрлийн мөнгө гаргаж байгаа. Энэ бол нэг хүмүүсийн итгэлийг зүгээр ингэж зээлдэж байгаа нэг хэлбэр. Зүгээр яг тийм харьцаагаа барьж яхад бол нэг асуудал үүсэхгүй байхаа гэдэг тухай ярьсан. За хоёр дахь нь гэх юм бол крипто гэдэг зүйл өөрөө тэр чигтэй. Тэгэхээр хөрөнгө оруулалтын нэг шинэ хэлбэр болоод asset class буюу болж үлдэх хэмжээний потенциалтай. За хувьцаа бонд гэж ярьдаг шиг хувьцаа бонд крипто гэдэг. Одоо нэг шинэ салбар шиг боломжтой тий. Гэтэл ерөнхийдөө хөлн шүтлээ ярьсан. За тэгээд энэ дээр бол бас хүмүүс ер нь бол энэ wheel game гэдэг юм амар юм бий гэдэг зүйл яриад лээ. Ер нь хувийн байгууллагын хамгийн дээд хамтралч нь бол төрийн байгууллагатай хамтраад нөгөө салбараа бүтээн эзлэх үү гэм шүү. Үзлэгээд байгаа. Цааталт нь second хоёр том тоглогч энэ байрж аваад шүүхтэр боловч яхад наан нь өөрсдөө ETF-ийнхаа өсөлтийг өгөөд бирж байгуулад ингээй явж байна гэдэг чинь. Тийм тийм. Ер нь бол одоо бас яг одоо ингээ бүх сайн мэдээнд бас жоохон хууртаад авах гур жоохон одоо ингээд ямар юу вэ жоохон ингээлч. Жоохон ер нь жоохон анхааралтай хандыг ивэл одоо яг хоёр том хэлээр ингээ гараад ирсэн шүү дээ. BlackRock-ийн ETF-үүд за дээр энд ингээд Binance, Coinbase, SEC гурын маргаан ингээ байгаад байна шүү дээ. Энэд маань яг нэгдэлтээ бас гараад яг зөв сайхан шийдвэрлэгдээд байгаа юм байна байхгүй. Тэгэхээр ерөнхийдөө бол яг энэ хэдэн мэдээ одоо BlackRock нэг удаа бас алгадуулж байгаа удаатай юм шүү дээ. Дахиад хоёр дахь удаагаа алгадуулчихвал нөө BlackRock-ийн энэ мэдээгээр өссөн өсөлт маань өөрөө яг тэр ханшин дээрээ бас барьдаад шатгахгүй болов уу гэдэг нь нэлээд анхааралтай байх хэрэгтэй. Тэр бүгд төрөл оны дугаар үзээд long орсон хүмүүс бол бүгд эрэж тавьж байгаа бох. Тэгэхээр ямар нэгэн байдлаар өөрсдийнхөө ашиг хамгаалах тиймэрхүү эрсдлийн менежмент хийж яваараа гэж зөвлөмөр өгдөө. Энэ талаар бас зөвлөнгөө техник шинэлээд ээ тий. Зөвөр крипто орсон хэлтэм юм. За өөр 50 даа гэдэг таахгүй. Тэгээд хоёр төслийн тухай үзэж байгаа үзэгчтэй сонирхож суулж үзэрэгээ тий. За нэг нь бол бидний дээр үйс нэг яваад байгаа төсөл байгаа Zeta Chain гэдэг лир нэг төсөл байгаа. Биткойн, Ethereum за бүгд ингээд холбоо асуудалгүй хооронд нь мөнгө төргөө гэж явуулцдаг үйлгээ явуулдаг болно гэсэн том амбицтай төсөл байгаа. За хоёр дахь нь болонгууд Gemi гэдэг төсөл байгаа. GAMI гэдэг. Энэ бол Coin Telegraph-ийн төсөл дээр стратегийн хамтрагч нь болж орсон байгаа. За Coin Telegraph-ийн крипто хурцур хөтөлбөрт бас орсон төслүүдийн нэг баг. Тэгээд Gemi Move гэдэг бас доороо тэмцэлтэй юм байна. За яг step in шиг алханга койн холбоорч болдог. За Gemi Launchpad гэдэг төсөл байгаа. За энэ дээр INO гэдэг концептыг танилцуулж байгаа. Тэрний үгээр Initial NFT Offering буюу одоо нөгөө NFT-ийн IPO гэх юм уу та. Тийм ээ. За анхны үнээр нь хэмтгэн авах боломжтой энэ зүйлийг хэрэгжүүлж байгаа. Тэгээд Middle-ийн IO гэдэг бас өөр нэг сайт байгаа. Та бүхэн яг шинэ төсөл нь очивол энэ төсөл хэрэв явж болох вэ гэдэг орж уншиж үзээрэй. Тэгээд Coin Telegraph өөр стратеги хамтарч гэж байгаа юм чам. Гайгүй байх магадлал бас байж болох байц. Тийм ээ. Харагдаж байна. За ямар сонирхолтой хэрэг зүйл байгаа юм байна те. За өөр сонирхолтой үйл явдал гэх юм бол крипто салбарт маань нөлөө бүхий хоёр хүн байгаа. Нэг нь Elon Musk, за нөгөөх нь болон гут Metaverse-ийг байгуулна гэдэг компанийн нэрийг Meta болгож сольсон Zuckerberg байгаа. За энэ хоёр маань болон гут ер нь Mixed Martial Art-аар хоёулаа хооронд тулж магадгүй гэдэг зүйл Twitter дээр өрнөсөн. За тэгэхээр энэ хоёр тулах юм бол аль нэгний ялах юм бол аль нэгнийх нь нэртэй coin гэлс гарч ирээд бас өсөх байх. Ер нь бол манай крипто салбарынхаа гэлс нэг meme coin хийгээд тэрийг хордон буудуулчихлаг. За тэгээ бас дээрсэн золон дээр аль нэг нь биткойн лог таарч ирсэн билүү те. Дөөж койн ч юм уу. Тэгтээ дөөж койн дээр бас нэг хараад ханшин ангарч байгаа бол сонирхолтой зүйл гарч ирж магадгүй ч юм уу те. За мөн дээрэс нь ARKHAM Intelligence гэдэг on-chain analysis хийдэг компани байгаа. За эднийх бол coin гарна гэдэг аль дээр хэлсэн. Тэгээ та манай доорх линкээр бүртгүүлэх юм бол ямар нэгэн байдлаар хүлээлтгүй ашиглах боломжтой шүү. Тэгээд бүртгүүлээд идэвхтэй ашиглаарай. За ингээд technical analysis дуу шууд орцгоо. Гиснээс та хэрвээ крипто салбар шинээр хөл тавьж байгаа бол Binance болон Bybit бирж ашиглаа. За одоо шууд орцгоо. За ингээд technical analysis болон тавтай морил. Ямар ч байсан доо гэдэг зүйл нэгдсэн юм шиг байна те.
А за чи хараад мэдчихэж байгаа бол ингээд дуусгая да. Тэгш. За хэдүүлээ ямар ч гэсэн. Тотал дээрээс ихэд яваад байгаа тий. За нийт крипто дээр хийж байгаа мөнгө өрнгө яг өсөж байгаа буурж байгаатай хамааралтайгаар биткойн аншман дэж доош хөдөлж байгаа. За тэгэхээр хэдүүлээ ямар ч гэсэн доо бол шинэ хайр хай цэгээс хойш шинэ дэшигэн а дэшин шинэ орой гэвд шатах болоно. Lower high, lower high, lower high хийгээд яваад байсан. За энэ BlackRock-ийн мэдээ, за өөр бас мэдээтэй холбоотойгоор за биткойн маань ямар ч хэлсэн одоо энэ зэг дээр шинэ хайр хай төвшинг хийгээд явж байна. За тэгэхээр ерөнхийдөө бол доо дэшээс төрцэн гэдэг мэдээллийг бидэрт энэ гүн шинжилгээ маань өгж байгаа учраас за багахан цагдаа мэдээж нэлен дэшээгээ лонг арилж байгаа нийтлүүлгээ гаргасан дээр л. За хэдүүлээ одоо 30 метр доо ингэ хараад байгаа. За доог ерөнхийдөө олон цаг дээр ерөнхийдөө хараадах боломжтой. За олон цаг дээр байсаа дэйли дээр маш том цагийн доовоо ингэ харах юм бол ерөнхийдөө бол энд lower low хийсэн шүүш. Энд higher low. За энд higher low буюу дэ ише дэше орой, дэше орой хийвэл смос том цагаар бол тэр магадгүй одоо энэ higher highs дэшегэ дахиад шинэ higher high хийх явдлыг бид нар хүлээх хэрэгтэй. Нилээн том цагаараа буулж байна гэх юм бол энэ higher highs дэшегэ шинэ higher high хийгээд хэл. Дэчгэн бол амарсан баг цаг дээр бол шинэ higher high төвшин хийгээд тэгээд яваад байна гэсэн үг. За биткойн дээр апдейт явчих. За биткойн дээр түрүүлэл оног хэдүүлээ. Ямар шинжилгээнд орж, ямар оролтын санаатыг бид нар өгсөн бэ гэхээр. За эндээс жижиг гэн лонг арилж нээсэн байгааг хэлжсэн. За санахгүй бол түрүүлэл оногийн дугаарыг үзээрэй. За эндээс нэг иймэрхүү жижиг гэн дэшээс магадтай батарь нь байна. За энэ батарьыг харж аваад маржинга нэмэх хэсгээ шийднэ гэсэн. За энэ манд дэшээс сэтгэлтийн үйлгэн орж ирээд эндээс нь хэдүүлэл лонг арилж нэмээд маржин бол 1 болсон. За түүнээс цаашаага явж байгаа хэдүүлээ хизээ дүн шинжилгээ орсон бэ гэхээр. За томоохон bullish pattern-ы таазан дээр ирлээ. За энэ манд дэш ирвэс төрх юм болон дэж лонг арилж ахяа. Энэ дээр яг дэшээс төрх юм бол лонг арилж ашиглаагүй. За ерхид бол дүмшилгээ харах юм бол мэдээ шийдвэл маш урт хугацаанд энэ дүмшилгээ ирээд гаргаа явж ирсэн. За яг энд болж ирсэн процесс маань энд юм reverse хөдөлгөөн буюу за яг уруу нөгөө талаараа энд таазуулж исэн эргээгээ дэше сэтэрсэн нэг иймэрхүү correction хөдөлгөөн орж ирэх юм бол дэше long гэж исэн. За иймэрхүү correction хөдөлгөөн маань ороод ирцэн дэше long хөдөлгөөн ороод ирцэн маань харчин тий. Тэгэхээр хэд бол иймэрхүү арилжааны боломжуудыг айлд ерөөдөө 4-5 сараас ахуулаад хэдүүлээ хамтдаа гаргаад яг хамтдаа үр дүнгийн үзээд явж гинэ гэсэн үг. За одоо энэ дээр оролт хийгээгүй хүмүүст бол одоо энэ арилжаа бол ямарч бод байхгүй болсон. За тэгэхээр одоо яг биткойн маань юу болж байна? За ерөөхдөө мэдээний нөлөө бол нэлээд хүчтэй орж ирээд энд ерөөхдөө хөдөлгөөн нэлээд ханаж гинөө гэж хараад байгаа. Одоо ямар ч нэг хэтэрхий том bullish юм үүсцэн байгаа учраас бидүүлэнт нь одоо жижиг хэмжээний correction хөдөлгөөн мэдээч хэрэгтэй. За correction хөдөлгөөн маань одоо яг орж ирвүү гэвэл за daily дээр харвал за daily дээр энд нэг юм энэ шалуусан энд ингээд эргээгээ таазуулжсэн зэрэг энд сая нилийн хүчтэй өсөлт, амны дараагийн нилийн хүчтэй өсөлтийн дараа энэ дээр таазуулсан. За correction хөдөлгөөн орж ирсэн. За дахиад одоо 30,000 гэдэг энэ нилийн том шал таазуулгдсан энэ бүс дээр ирсэн байна. Тэгэхээр одоо энэ цаг дээрээс ерөнхийдөө хариулт авч ямархуу хариулт үү юу гэдэг нь аюу сонирхолтой. За дээрэс нь ерөнхийдөө long арилжаа яагаад хандсан бэ гэж хараад байгаа учраас за батарийнхаа ерөнхийдөө ихсэн цаг дээр ирэх боломжтой гэж хэдүүлээ ерөнхийдөө дүгндэг. За ерөнхийдөө харах юм бол яг миний харж байгаа дүн шинжилгээр бол энэ батарийнхаа ихсэн цаг дээр ирсэн учраас эхний импульс хөдөлгөөн маань ерөнхийдөө хандсан баха гэж хараад байгаа. Тэгэхээр одоо эндээс багахан зэргийн correction хөдөлгөөн орж ирвэл тунд ажиггүй гэж хараад байгаа. Тэгэхээр нэлээд эндээс нэг жоохон засварын амралтын хөдөлгөөн энд correction хөдөлгөөн орж ирээд за араас нь нөгөө биткойн, ETF мэдээнүүдийн яг хариунууд гарч эхлэх болов уу гэж хараад байгаа. За тэгэхээр энэ хугацаанд ерөнхийдөө бол хариунууд гарч ирэх юм бол за мэдээж эрг мэдээ гарах юм бол дэшээ засварын мэдээ гарч ирэх юм бол буцаад нэг 25 гэдэг энэ спорт төвшин дээр хариулт авах. Эсвэл энэ үеиндээ юм sideway маягтай нэлээ хүлээлттэй үдэнд орж ирэх байх. За мөн 6 сар дуусчихын 7 сар эхэлж байгаа. Тэгэхээр бид нар дахиад 7 сарын ихэнх давхуулаа нөө CPI мэдээ, forms бодлогын үгээ яах вэ, их үг гэдэг мэдээнүүд дахиад хэдүүлэнд нь гарч ирнэ. Тэгэхээр тэр мэдээнд дэр нэлээ боломжтой арилжаа хийвэл дунд байжгүй. За эндээс мэдээж long арилжаанд орцсон байгаа хүмүүс яаж эрслийн менежмент хийгээ түрүүн ярьжсэн те. За мэдээж энд орцсон бол
За stop loss-ыг орсон зэг дээр байршуулж болно. За энд ерөөхдөө нэлийн дэжгүй correction төлөө орж ирээд stall төлөө орсон. За break even-ыг энэ чахна. Break even-ыг энэ чахна. За нэлийн том pattern стэрцэн. Pattern-ыхаа доор хийж болж байна. За энд нэлийн жижигхэн correction төлөө орж ирсэн. Гэхдээ энэ бол нэлийн яг гой correction төлөө гэж миний хувьд бол дүгнэхгүй. Тэгэхээр энэ хэд бол break even-ыг энэ pattern-ыхаа яг trend line-ыхаа доор 27 орчим дээр break even тавьчих юм бол за энд тэмдэг мэдээний савлага ороод ирэх юм бол ямар ч байсан ашигтай ахтгаар. Сквол эндээс нэг 50% нь таллаж хагаад 50% үлдсэн марж байгаа нэлийн удаа swing арилжаа, long арилжаа бариад явах боломжтой харагдаад байна. За одоогийн байдлаар биткойн маань за нэг иймэрхүү дүр зураг л үзүүлж байна. Одоохонд бол тэтэрхий жижигхэн дүр зураг. Ерөнхийдөө хэдүүлэл том цагаар нэлийн том correction үлээгээд байгаа. За энэ маань мэдээж одоохонд бол батарина зурж эхэлж байгаа учраас яг энэ батарь нь бол цэвэрхийн ингээд үсэд яваад байна гэсэн ойлголт бол байхгүй. Тэгэхээр эндээс нэлээд том имэрхүүж батарь нь ингээд зурж иж магадгүй энэ нэргийгээ шалгуулдаг ч юм уу. Тэгэхээр ямар нэгэн эхний байдлаар хэдүүлэн нэг имэрхүү correction хөдөлгөөн орж ирж байна. За миний хувьд бол эндээс харж агаад нэг имэрхүү батарьны хань стрэлтэн дээрээс нь pull back хөдөлгөөн дээрээс нь баг хэмжээний short арай хэж арилж байгаа нээсэн байгаа. Тэгэхээр хэд бол энэ арилж байгаа нэлээд жоохон доошоо барьж агаад за энэ correction хөдөлгөөн маань хэр тэгж болж гэнэ гэдгээс шалтгаалж байгаа. Ерхэд бол ашигын айлалт хурдан аваад хаацнаа гэсэн үг. Нэг удаан бол шорт арилж яах байх бодлого байгаа. Яг энэ мэдээтэй үед бол за энд магадгүй нэг иймэрхүү батарь нас үүсчихэж магадгүй харагдаж байна. Татаарах юм бол энэ маань өөрөө жижигэн correction маань дэшэс төрх магадaltaй. За дэшэс төрх магадaltaй да. Дахиад нэг иймэрхүү bullish батарь нэнд үүсчихэж магадгүй. За сэтэрчүүл энэ батарийнхаа дэшэс төрлөлтөн дээрээс нь дахиад long арилж нэхүү нэхгүй юу гэдэг нэлээд бодно. Яагаад гэвэл хэдүүлээс харсан дээр дэйли дээр нэлийн том хэмжээний таа зэрц хэдүүлэн дээр. За энэ батарейнаас хэрвээ дээшээгээ бүрстэрч юм бол одоо энэ дэр нэлийн олон хүмүүс энэ өсөлтөн дээр нэлийг хоцорсон гэдэг мэдрэмж аягүйг авсан. Тэр үүсэл тех шаарлах байхгүй. Ханшмаа дээшээгээ өсөх потенциал нь хэр үнэхээр бол all time high руу явуух юм бол дахиад ч юм том зай бид нар ийм том аялалд бид хүлээж авах шаар сэтэрчлээ гэвэл нилийн дэжиг pull back хөдөлгөөн хүлээж агаад long арилж ан орсон дэр. За одоо яг тэр миний яриад байгаа хөдөлгөөн маань одоо яг энд харагдаж байна те. За томоохон хэмжээний сэтэрсэн энд маш олон хүмүүс би хоцорчлоо гэдэг эндээс байдж байгаа, эндээс байдж байгаа. Тэмүүнт ханшмаа нилийн том өсөлт үзүүлсэн учраас correction хөдөлгөөн орж ирсэн дэр нь энэ бүх long орсон хүмүүс вэ? Мөнгийг ерөнхийдөө liquidate хийгээд эндээсээ нэг юмэрхүү correction хөдөлгөөн орж ирээд дэш өсөлтийг үл орж. Тэгэхээр ерөнхийдөө том өсөлтийн араас бахан зэргийн correction хөдөлгөөн хүлээж агаад нэлээд хүлээлт ихтэй байж агаад дэшэ long арилж анд орвол зүгээр гэж хараад. Тэгэхээр одоо бага аншин дээр хэрвээ энэ маань дэшэгээ ингээд томоохон сэтрээд сэтэрчих юм бол pull back хөдөлгөөн. За энэ тааз болж байна. Ингээд тааз. За өмнөх түүх дээрээ тааз болж байна. За эндээс одоо ингээд спорт уу шал болж магадгүй гэдэг үгнээс дэшээ swing арилж байгаа нэлийн хүлээлттэй байж байгаа нь зүгээр гэж харж байгаа. За тэгээд одоогийн төлөвлөгөө гэвэл яг 15 минутын дээр баг зэргийн short та бол байна. Тэгэхээр энэ батарийн дэшээс төрч short арилж байгаа хаачна. Тэд илүү хүлээнэ гэсэн үг. За би юм бид хэдвүлээ. Таамаг гаргачихвэл за ерөнхийдөө ингэ тарах юм бол зөвхөн биткойн дээр нэлийн өндөр өсөлт, Ethereum дээр бас нэлийн өндөр өсөлтүүд гараад ирсэн. Яг altcoin-ууд дээр баг зэргийн өсөлтүүд орж ирсэн. За би энэ бид нар нэлээд дэжгүй болжтой наачаад дисстрэлт үйл гараад ирч харагдаж байна. За дээр нь цагаар арах юм бол за нэлээд том спорт резистенс зон дээрээс хариулаа буцаад уналтын үйл орж ирсэн байдлаар харагдаж байна. Тэр ихд бол энэ хоёрын хооронд BNB маань нэлээд сайд бай мэт үйл орж болов гэж харж байна. За Ethereum дээр хэдүүлэгийн төрөл оны за 2 оны өмнөх гараж ирсэн таамаг доошоос төрөх юм бол correction хөдөлгөөн scroll pull back хөдөлгөөн хүлээж аваад доош short арилж байгаа юм бол trend line-ийн доор ирэх бүрэн боломж байна гэсэн. За доор ирээд support аваад эндээс нь дэшийн нэлийн огц өсөлт үйл гараад ирсэн байдалтай бол байна. За ингээд харуул ойрын цэг бол нэлийн 1963 гэдэг түвшинд л очих юм бол энд нэлийн дэжгүй таз бол байгаа юм байна. За USD dominance-ийн хувьд бол нэлийн таамаг дагуу явсан. Таамагаас бүр давуулаад хэтэрхийж явчихлаа. За төрөл оног хэдүүлээ эндээс харж асан. За нэлийн том бэрш төрний таазан дээр ирсэн учраас эндээс одоо бол доош уналтын үйл явдал шүүх та дээр нь биткойн дээр дэш өсөлтийн үйл явдал гараад авчаас доминансо шорт харагдаж байна. Харагдаад байгаа гэж хэлжсэн. За энэ маань доошо сэтэрсэн. За зөв сэтэр сэтэртэй бүр том
батарина доош өстрэ доомоо сахан доош өвдөд ороод ирчихсэн учраас за одоо эндээс нэлийн тажгүй correction хөдлөн орж ирж байгаа. Дахиад уналтын үлгийн орших юм бол доминос бол нэг 645 гэдэг хувь дээр ирэх болов гэж хараад байгаа. За 645 гэдэг хувь маань өөрөө бас тунд ажгүй шал болж байгаа юм их support цэг байгаа. Тэгэхээр унлаа гэхэд батариныхаа хэлсэн цэг за дээр нэм их resist support zone байгаа. За доллар индексэд за доллар индексүүд эндээс доошо чиглэлийн үлгэн оржч магадгүй гэж таамаглаж байгаа. Энэ хүү бэрж дээр маань доошоо стертсэн. За стертгийнхаа дараа за дахиад нэг их correction үлгэн орж унах болов гэсэн. Эндээс уналтын үлгэн оршоод одоо эргээ гээж жоохон таталттай үлгэн оржж ах шиг байна. Скулийн батар маань илүү томоор зурагдчих магадгүй гэж хэрчнэ. За голдийн үед нэлийн байдлаа том дэшес чиглэлийн үлгэнтэй батар нь үүссэн байгаа. А энэ хөдлөхгүй sorry. За би gold дээр юу гэж таамагласан бэ гэхээр нэг иймэрхүү уналтын хөдөлгөөн онл хүлээгээд байгаа да. Энэ хит бол энд ирэхээр ингээ уналтын хөдөлгөөн ороод ирдэг. Энд ирэхээр уналтын хөдөлгөөн иймэрхүү байдлаар орж ирдэг. Тэгэхээр энд ороод ирсэн учраас одоо gold бол яг баг цаг дээрээ одоо дахиад нэг жоохон иймэрхүү өсөлтийн хөдөлгөөн дутуу байж магадгүй. За магадгүй өсөлтийн хөдөлгөөн орших юм бол нэг багахан цагдаа нэг жоохон дээш өсөж байгаа. Эргээгээд ерөнхийдөө бол голд бол жоохон доошо чиглэл рүүгээ орж магадгүй шүлэгээд байгаа. За эсвэл дээшээ гарч исэн ч гэсэн all time high гэдэг нь 2080 гэдэг түвшин дээр юм хэдэ ирээд ирэх юм бол эндээс дахиад жижигхэн шорт арилж байгаа. Юу хэдэ нээх гэсэн бодол бол байна. Тэгэхээр ихэд бол энэ том цэгээс дээшээ голд маань үе үе зэтрэхгүй байгаа даа. Тэгэхээр энэ зүйл нь анхааралтай ажиллах зүгээр. Яг би зөв эндээс нь өмнөх уналтын энэ хөдөлгөөнийг арай айл сунгаад аваад ирчихсэн. Нөтлөник эндээс огцсон хөдөлгөөнөд ороод ирцэн. Тэгэхээр эндээс нэг жид баг хэмжээний correction хөдөлгөөн орж чад уналтын хөдөлгөөн орж ирэх бол өс одоо энэ нэлээ унжил яваад байна да. Тэгэхээр доллар индекстэй нэлээ уялдаж харна гэсэн. Доллар индекс маань өөрөө бас том цагаараа энд тааз, энд тааз, энд таазалцсан. Одоо support зонууд нь бол энд байна. Тэгэхээр за энэ энд ирэхгүй маань хэдэшээс төрчүүл gold доошо чиглүүлээ ороод ирч магадгүй гэж харж байна да. За тэгээд ямар ч сайн арилжаанд орсон бол мэдээж эрсдлийн менежментээ хийгээд ажил хашигтай байдлаар өөрсөндөө тухтай байдлаар арилжаа гэрээ. За ингэ дуусах уу? За хүлээж авсан сонсон та бүхэндээ баярлалаа. Баяр та.